За сайн байцгаана уу. За өнөөдөр Секо битээр хотхны зохистой хэрэглээний талаар юм подкаст явуулж эхэлж байна. Тэгээд эхний дугаараа болохоор Секо дахныхаа орлон дээр ирээд танилцж байна. Тэгээд хотхны хэрэглээ хутга гэж юу юм бэ гэдэг талаар дэлгэрүүлж мэдээлэл өгнө. Тэгээд Секо маань хизээнээс юу хутга сонирхож хизээ хутга хийдэг болчоо. За миний 2015 оноос ирэхэд яг сонирхож хийж эхэлсэн. Тэгээд анх бол ирэхэд нөө ажлын хажуугаар давхар хийгээд явдаг гэсэн. 21 оноос яг дагнаад яг энэ ажиллаа хийгээд. Одоо 10 жил болчихно. За хутганы хувьд л ер нь за энд нэг 6 орчим төрлийн хутга байх шиг байна. Тэгээд ерөөхдөө яг бэлэн ингээд байж байгаа. За энэ одоо ямар хутга вэ? Энэ хутганы талаар нэг. За энэ хутга маань ерөөхдөө бол ан хөдөө гадаа явах, аялалд явах тийм зориулагдсан bushcraft маань юм. Одоо баг заазуур сүх юм уу тийм мод зод авчих ерөөхдөө нэг тийм хэрэглээтэй гэсэн. Хийцийн хувьд бол пул танк бүтэн үргэлж штэ 6.5 мм зузаан гангаас хийсэн. Тэгээд ерөөхдөө энэ таллаа ингээ харж байвал юм хоёр өөр байгаа. Энэ хэсэг нь хүүхөр байхгүй. Тийм ээ. Тэгээд энэ дээр нэг юм ухлаадсан маань тойрогтой. Тэгээд энэ нь болохоор хатгаа талгаатай гэсэн. Тэгээд энэ юуныхын зорилго нь болохоор ихэд юм цавчхад тохох маягтай цавчна. Тэгээд нэг юм урагшлуулад яг энэ зүр хэсгээр юм зорох ч юм уу тийм хэлээд. Тэгээд пул танк GR шүү дээ. Тэгээд нэвт гараа болтоо болсон. Бүх бат нийт урт нь хэд вэ? Энэ нийт урт нь 30 байгаа хаа. 17 тэгээд шинэ бол 13 байна. За энэ утга бол ер нь одоо би ч бас жижиг гартай хүн. Жижиг гартай хүн ингээ атгачих нь том гартай хүн бол бас ингээд атгачихад илүү боломжтой. Аль талаар нь ашиглаж болохоор ийм гоё bushcraft хутга санагдчих байна. Ийм Kydex хуйтай. Тэгэхээр энийг бол хөдөө гадаа аялал ан авд ашиглахад бол хамгийн тохиромжтой зүйлийн нэг байх нэ. За дараагийн хутга энэ яадаг хутга энэ их гоё эвтэхийн ингээд барихад энэ дээр юм даралтны юм ухлаацтай. Энэ болохоор ерөөхдөө Randall гэдэг хүний модель 1 гэдэг загвар дээрээс ерхий санаа нь бол тэр гэсэн. Тэгээд яг энэ мөсний тэр санааг нь аваад хойтлын хэсгээр болохоор яг нөгөө өөрийнхөө гарт яавал эвтэйхэн бах уу тэрийг нь одоо энэ чинь яг үндсний юу нь бол тулааны хутга байхгүй. Тэгэхээр энийг ангийн хэлбэрлүүл оруулсан гэсэн үг л дээ. Тэр яг энэ өөрийнх нь юу болохоор юм давхар тэгтэй. Тэр тэгч ингээ барихад бас яг нөгөө тулааныхаа үйлчлэхээс ангийн нөхцөлд болж байгаа юм шүү дээ. Тэгэхээр ингээ өөрийнхөө юу оруулаад тэгээд энэ хууль гаргадаг нь болохоор ерөөхдөө эн чинь өөр ингээ гаргацсан асуудал биш дээ. Эн чинь нөгөө хэрэглээ эргономик талдаа л гэсэн үг. Нэг ахиулаад ингэж тохож барьж байгаад арьс өвчих юм уу тиймэрхүү юм дээр ингээд тэгээ хойдолтой болохоор ивэр шигээд энэ моржи соёо далайн зааны соёо нэвт гаргаад арталт нь бооцсон. Тэгээд хизээ хувьд бол маш бат хөл болчихж байгаа гэсэн үг. Гангийн хувьд наач ямар гантай? Энэ 3V CPM 3V. Энэ бас 3V гант. Тийм. Энэ болохоор ерөөдөө нөгөө юуны соогийн S1 бүвий мэддэг терминатор канон дээр нөгөө нэг хүүхэн нэгдсэн. Юу модон ширээн дээр ингээд юу гэвэл хичээлээ тэр утгатай байхгүй. Тэгээд шавсныг яг тэр терминатортэй тоглож явах 0.1 жилүү сериал дугаартай нэг очиж исэн. Энэ болохоор 60 оны яг одоо нөгөө Вьетнамын дайны юу шүү дээ. Тэнд ерөөхдөө баг хэрэглэж ирсэн бүх. Тэгээ энийг юу хатуурын моторыг нэлийн олон харагдсан гэсэн баг. Бонд дээр тэгээд энэ 3 юм юу таа. Энэ болохоор бүх юм барилтуудтай юм ч юм арьс өвчих юм. Энэ хийц бол ер нь бас миний бодлоор Монголд одоо ангийн юм бас зүгээр санагдчихтай тийм ажиллахад барилтууд ингээд явчихж шүү дээ арьс өвчөд. Одоо энд байгаа нь pinch oil гэдэг байна. Урууны хойл. Энэ арай жоохон юу гарцсан. Ингэж ахиулаад ингэж ч юм тийм зөв. За надад бол энэ утга бол үнэхээр таалагдчихж байна. Ингээд барихад өвтөх. Тэ мүлжүүрүүд яг миний өөрийн загварыг гаргаж ирсэн. Тэгээ мүлжүүрийн утга чинь ерөөхдөө яс мүлж гэдэг чинь зөвхөн Монголд байдаг соёл шүү дээ. Гадны улсуудад бол
яс мүлжин гэсэн ойлголт байдаг. Анги хийсэн улсууд жишээ нь ингээд тураг махыг аваад ясыг хайчиж байгаа жишээ нь тий. Тэгэхээр энэ үеийг Монгол хүний хэрэглээнд л тохирсон мүлжүүр явдаг гэсэн. Энэ чинь 11 см эрттэй 8 см 11 эрттэй 11 штэй байгаа. Тэгээ пул танк G10 штэй. Ингээд энэ дээрээс нь гаргаад одоо энэ бичний материал жишээ нь юм байгаа. Ингээд лист дээр өргөдөрдөг. Тэгээд энийг ингээд улаан авчургаар нь хагаад тий цоолоод тэгээд энэ уйлам зис гуусаар хатчихж байгаа. Энэ дээр авчираад ингээд тодорхой давталтаар шахаад тэлчихэж байгаа. Тийм байх. Тэгэхээр эн чинь одоо маш бүх бат болчихж байна. Тэгээд дээрэс нөгөө пул танк ийм яагаад мүлжрийн утгын чухал гэдэг байгаа гэхээр манайхан ч нөгөө онны болоод ч юм уу чүмэг яагаад ташдаг шүү дээ. Чүмгийн ташд дээр энэ баш бат бүх болох гэдэг. Тийм бат бүх гэсэн байгаа байхгүй. Ширэн хуйтайгаа. Тий ерөөдөө. Хөөг нь бас өөрөө хийж өгöd нөө тий. Тий ер нь миний хувьд бүх хутгаа хийгээд ирлээд тий бүх ширэн хөөмөө бүх юм хийгээд зэн байдлаар л яг бэлэн утгал хийлгэх өгөх тийм зорилготой. Тэр ийм юм байна. Ийм ширээр яг тий хийж штэ. Тэгэхээр энэ ер нь гангийн материалын хувьд бол ямар нэг эргэлзэх зүйлгүй байх нэ манайхаа. Тэгэхээр энийг бас анхаараарай. За энэ бэлтцийг ер нь яаж ийнэ? Яаж авч ийнэ? Бэлтц бол ерөөхдөө юунаас Америкаас л аваад байна да. Яг карбон гангууд бол Америкаас авч байгаа. Гэхдээ өөрөө энд дээр хатааж болсуулж байгаа. Яг CPM төрлийн гангууд бол яг Америкаас аваад тэнд нь яг тийм нөгөө Баркер эдрийн утга хатаалгадаг тийм том үйлдвэр. Тэнд нь яг ингээ хатаалгаад ийм лист болгоод аваад ирчихсэн. Тэгэхээр энэ бол ерөөхдөө гангийн хувьд бол маш эргэлзэх шаардлагагүй болчихсон. Баталгаатай газраас авч ийн дээрээс нь мэрэгжлийн яг хяналтанд ор тий. Тэр юу нэг хийж байна. Гангийн үед бол ямар нэгэн байдлаар эргэлзэх шаардлагагүй. Яг л дэлхийн стандартаар ган ирж байгаа юм байна шүү. Тэгэхээр энэ бэлтгэц дээр бол манайхан бол эргэлзэх шаардлагагүй байх нэ. За энэ ямар утга ихлүүлээд ингэж бэлтгэсэн. За энэ болохоор нэг Японы Танто маяг утга хийх гээд ерөнхийдөө энэ ховл моглоо татаад ингэж хийчихэд байгаа. Гангийн үед CP Magna Carta. За. Юу сайн төдлийн ган. Тэгээд энийг утгыг болохоор би яг энэ Японы одоо нөгөө катана хийх чинь нэг юм бүрийн тогтцсон эвдэж болохгүй юм одоо юу гэдэг тийм дараа одоо энэ деталууд ба шүү дээ. Яг тэрний дагуу хийж байгаа гэсэн. Бүх одоо энэ юу техник ямар байх юм те. Техник юм нэг юм абаки гэдэг нэг юм юу орох хэвээр яг бүхэл. Тэгээд энэ сувдан загсны ярьс энэ зориултын ороодог юу хүртэл ондоо гэдэг юм лээ. Торгон юм. Ер нь бол яг хийх ёстой дараалалаар нь бүх шаардлагыг хангаад хийж байгаа юм гэж ойлгож штэ тий. Миний жишээ нь авсан Японд авчиж үзүүлэхэд тэр хүн бол эндээс ямар ч одоо ноолох байл гэсэн тийм л санаатай. Яг Япон. Тато маяг. За энэ манай уламжлалт утга маань энэ утганы талаар нэг гоё мэдээлэл өгөөч. За энэ маань нөгөө уламжлалт Монгол утга тий. Одоо баяр ёслолын үеэр ууц өвчмөндөө тавьдаг тарлах зорилттой тий шулуун нийцтэй. Тэгээд энэ гангийн хувьд бол 440 сая. Тэгээд бас би ихэд ингээ ховл татдээ. Энэ дээр болохоор яг ховл татдаг. 17 см эрттэй 16 штэй байгаа. Тэгээд миний зүгээр яг хувийн бодол Монгол утга иш швэштэй 92 ерөөхдөө нэг 91 см ч юм уу урт. Одоо чинь 17 гэхэд 16 штэй байвал гоо зүүн талаасаа тэ гоё харагддаг. Санагдаад байдаг шүү дээ. Жохо юм богинохон болцохоор нэг юм огторч юм шиг тий. Тиймэрхүү санагдаад байдаг. Тэгээ энэ бас ингээ хойш нэвт гаргаад энд нь боочдөг. Тэгээ миний бас нэг ерөнхий хутгнууд хийхдээ баримталдаг нэг бат бүх эцтэй л ах хэрэгтэй тий. Тийм болохоор ерөнхийдөө нэг үл ингээ хойш нь гаргаад нэвт боож ижил яг санаа амардаг гэх юм. Тэгээд энэ шинэ пул танк утгнууд эдгээр бол ингээд ямар нэгэн хөшөлт гүйцэлтэнд бол асуудалгүй байна шүү тий. Пул танк давуу тал нь. Тэгээ би бол ер нь Монгол хутга бас сонирхоод нэлээ баггүй хугацаад болчлоо. Тэгээд Монгол хутгийг бол гадны экспертүүд дүгнсэн тийм бичлэг янз бүрийн юмнаас уншиж байхад бол Монгол хутга хамгийн сайн хутгандаа нэлээд дээгүүр үнэлэгддэг юм байна лээ. Тэгэхээр Монгол хутгийнхаа хэрэглээг бас орхиж болохгүй шүү. Гадаад хутгууд туйлширсан ч гэсэн Монгол хутга маань яг л манай Монгол ахуй зориулсан
тийм сайн төгс хэрэглээ учраас Монгол утгаа бас хийлгэж авч байгаарэ гэж зөвлөмөр байна. Бид нийлж байгаа бас Монгол утгаа дэлхийд гаргачих тий. Одоо нөгөө Финляндийн Пуко Моко ч юм уу одоо Якут утгаа хавьлаа. Бид чинь тэр бүр ингээ брэнд болоод дэлхийд танигдчихж байгаа байхгүй тий. Тэр бол хэдүүл яг энэ шиг байгаад Монгол утгаа бас гаргачихвал дэлхийд гэж бодоод байдаг. За энэ болохоор ерөөхдөө тактикл маягийн тийм утга. Тэгээд энэ бас загварын бие өөр 1084 гантай. Тактикл тэгээ бас Монголын нөхцөл андаа тий хамгийн Тэр нь манай нөхцөл чинь бас эрс тэрстэй. Тэгэхээр ер нь тийм бүгд нь таарсан гэсэн. Одоо энэ бас энэ дээр энэ урууны хувьд те энэ бүхэл юм нь бас яг ингээд дундын утга ч юм уу те. Ингээд бүр богино утга болж байгаа. Одоо энэ нөгөө хуурах чадвартай л гэсэн. Тэгээ энэ байрц хийцүүд нь бол яг яаж хүний гарт дэвтэйхэн бах уу те. Тийм загвараар хийсэн. Тактикл маяг ангийн зориулж байна. За өнөөдөр ингээд Секо дахныхаа орлон дээр ирж хийж байгаа утга, хийсэн утга, хийх байгаа утганы талаар мэдээлэл солилцлоо. Тэгээд та бүхэн утганы зохистой хэрэглээний талаар бид нартай мэдээлэл солилцоорой. Дараагийн бичлэгээрээ эргээд уулзъя. За баяр таа. Баяр таа.